А яаж Бидний байшин энд л ирнэ шүү дээ. Энд ирнэ гэж тооцоол. Хойшоо 50 сент бид нар сунгаж байгаа шүү дээ. Сунгах юм уу? Энд л сунгалт хийж байгаа шүү дээ. Хойшоо тавихгүй. Тавихгүй юу? Аа энэ хаалгыг энэ Аа, тий, тэр хаанаа чи яагаад энэ тий энийг Аа, нэг өгөө. Тэгээ тавилаа гэхээр чинь тий, зөвхөн энэ банзан дээр доор сүүрэн дээр гарахгүй юм. Нэг ор дахиад ингэж тавигдахаар л. Тий, хоёр ор. Шүү дээ ингээд. Палка. Аа, тэгээд яг загтахаар аяга сүүрийг хийхдээ палка авчиж харж байгаа юм шүү дээ. Аа. Тэгэхээр энэ палка бид нар юугаар тооцохгүй нэ. 2 1 1 2 3 4 5 6 палка. 6 гэж бичээд авчих л Авсан мөлөө энэ. 6 зүр юу гэх вэ? Дам гурав гэх үү? Дай. Дайны палка. Доо шалны дай юм. Хана хэд болсон сая? Сая маш тий. Одоо энэний барьсан юугаар болохоор чинь 16 дээр 16 гэхлээр 32 банз гэсэн үг. За. 32 тэгэхээр энэ хүртэл болсон юм шүү дээ. За байж хайж. Эдний эхлээд ангийн урсан материалыг тооцож 32 байхгүй. 15-ын палка. Аа, 15 палк. За, би бас ажил хийж байгаа шүү, зураг аваад тооцоо судалгаан дээр нөлөөлж байгаа шүү. Надад харагдахгүй нэг танаа. Малгайгаа авчаа. Энд аймар гоё ганган байна да. Байгалийн амьтан явж байна. Энэ Баянлооч нэг байгалийн амьтан мууж ирлээ. Одоо бид тэд юуныхаа дараа идэн дээ. Би нөгөө гурвалжингуудыг одоо яаж тооцох вэ? Гурвалжингууд юугаар метр 20-оос дээш дөрөв мөрөв энэ юугаар хийгдэнэ гэж тооцоод тэр гурвалжингууд бараг энэ шиг энэ аагаас шүү зангилаж ирсэн байгаа хаа. Энэ агийн банз бичсэн үү? Агийн банз 10 12 12 5 банз шүү дээ. За, ийм байшин баригдана даа. Тэгээ манай хүмүүс тооцоо гаргаж байна. Ингээд бас цемент орох юм байна, цутгалт хийх юм байна. За, энэ бас зам бас ингэж цутгах юм байна. За, ер нь бол ажил нэлээн гарах юм байна. За, тэгээд бас манай ахмад тэгшлээс завтай чөлөөтэй бас надад туслаж, манай бүрэлдэхүүн туслаж хундаам цутгах, цемент энэ зам харгуй цутгахад бас нэг бүлэг гарч ирэх ажил гарах юм шиг байна. Манайхан тэгээд боломжоор туслаараа. Дэнжээ хэдүүдээ ийм сайхан газар нэг өөрсдийн гэсэн орох оронтой болчихъё. Тэгээ бас хин нэг дуртай нэг ирээд бас нэг өдөр 2 цаг сайхан амраа буцаа ингээд яваад хонж унжих ингээд анги ингээд ерөнхийдөө тохижуулаад ингээд дуусж байгаа ингээд хилчин ингээд нэрэмжит ийм амралтын газар байгаа. Яг Хяргас нуур одоо. За, Хяргас нуурын бааз ерөнхий төвөн тэнд харагдаж байна ингээд. За, нуур нь ингээд тэр харагдаж байна. Ингээд уул энэ байна. Ингээд бид бүхний одоо яг энэ Баянлоо шижин зогсож байгаа бид бүхний байрны яг хажуу талд одоо зүүн гар талд нь одоо бид бүхний байр одоо баригдах нэг зайнууд энэ байгаа юм байна. За, тэгээд тэр дээшээгээ бас ингээд амралтын газар ингээд баригдаж байгаа. Ер нь бол байрлал бол яг ингээд замынхаа баруун гар талд ингээд шууд ороо зогсож байгаа юм аа. Энэний дэрийг юугаар хийсэн бол ирэкний шүү банзан дээр буудаа явчихсан юм шүү. Юу Тэднийг А А дөрийн шууд F Нэг буудсан байна тий. Хоёр. Тэр болоо шүү. А тийм ээ. А дээр буудсан юм шүү. Наа чи яг ханаа босож байгаа цаана хэрэгс өгөөд бүчигдэх байхгүй. Тийм ээ. За. Ирэк энэ ирэкнийхээ одоо юугаар ирэкийн дотроос тоолч. Ирэкэд олчих байхгүй юу? Хэдийн дуртай ирек. Энэ хаалга нь өндөр. Маш угаасаа тэр Стандарт өндөр байгаа наа. байгаа. Нааш байгаа. Наа чи гоё хаалга байна тий. Ийм л хаалга байна. Хаалга бол сайн хаалга. Харин тий, сайн хаалга, ийм л хаалга байна. Монгол хийсэн хаалга. шүү. Аа? Монгол яг уу. Үгүй ээ. Би наа чи үнд метр наа чи стандарт хаалга биш юм бэ? Юу биш. Жижиг юм биш тий. Жижиг. Бас жижиг байгаа шүү дээ. Метр Аа, доошоо юу? Метр 80 ярьцаа 2 метртэй яг 2 тавтай яасан. За, хаалга нь өвчтдөг. 180 хаалга. 180 хэдтэй юм. 86. 180 86 та хаалга гэж шүү дээ. За, би цонхыг өргөж. За, одоо цонх. Цонхоос адилмаас таарна. 100 110 та. Метр 110. 110 130 цонх. 110 130 та цонх гинэ. Энэ цонх шүү дээ. За, манай бүлэг ангийн амралтын газар ирлээ. Ингээд хилчингээ сайхан амралтын газар байна. За, манай хоёр тэнд. За, тэр эм дотор нэг эмнэлгийн байгууламж хоол хийдэг заал маал ингээд тэр чигтээ байгаа. Ингээд ерөнхийдөө тохижолт нь энэ байна. Ингээд энд үеийн вакуум жорлон бас хийсэн гэсэн ба. Тэр хийцэн байна. За, ингээд ийм хоёр сорвчтай. За, энэ дээр хилийн баганатай байгаа. Ингээд нийтдээ долоон жижиг байшин барьсан байгаа. За, одоо энэ дээр бид бүхний одоо барих гэж өнөөдөр тооцоо судлаа гарах нэг байшин нэмэгдээд ингээд 8 байшин болно. Тэгээд харахад тийм байна. За, ингээ манай хэд ирсэн байна. За, нуур хөл гисчил ах шиг байна. Сайхан байна даа өнөөдөр. За, ийшээ бол цас мас хайлаад ингээд ерөнхийдөө гоё байна уу. Намар хавар болцсон сайхан байна. За, ийм долоон байшин байгаа даа. За, үүний одоо нэг тэр зүүн талд нь л одоо бид бүхэн барих байх гэсэн бодолтой байгаа шүү дээ. Метр хэлтэй юм гаргаж. Наац нь хэмжээгүй л. Энэ цахилгаан нь хаанаас ирдэг? За, наад ч говь. Ийм л. Аа, энийг энэ чинь шууд нөгөө лаакны рейк юм биш. Энэ бүр амар байхгүй Хятадаас ирж байгаа. Аа, за. Лаак дээр. За, ангийнхан бол нэг ийм хоёр ортой байгаа ингээд. Лаак дээр энэ зүгээр энгийн хаалт. 8 нуур яаж болохгүй юм. 8 орохгүй. 8 оруулахгүй шүү дээ. Одоо энийг ингээ энийг энэ залгаад ингээд хоёр ор, дөрөв ор гэсэн үг. Угаасаа дөрөв ор. Тий. Дөрвөөс илүү орохгүй. Тэгээ дөрвөөс ор илүү орохгүй. Гөө гөө. Нөгөө би дээр нь цэрэг ор шиг давхарлаа. Байхгүй шүү дээ. Тийм байна. Энэ дөрөв л орох юм байна л даа. Яг ингэж ор тавиад энд нэг жижиг одоо нөгөө нөгөө ингээд өгч болно шүү дээ. Тий. Тэгэхээр загварын адилхан байх. Аа. Загвар адил л да энэтэй. Энэ орнууд нөгөө долоогоос өндөр ширээ тавигдана. Өөр болж байгаа. Өөр болохоор яа. Тэнд Тэр манай газар бол наац ч л байна. Яг энэ загвараар бариулдаг гэдэг юм уу? Тэгээ штэ. Угаасаа л одоо эндээсээ наашаага бид нар татаад яг ижилхэн гэдэг. Бадсан суурийг бетоноор хийх гэж байна. Юугийн жоохон өндөрлөчихөр болдог юм уу? Ханы. А болно шүү дээ. Ханы жоохон өндөрлөөд. Энэ чинь одоо тэттэй ирсэн юм. Энэ өндөр нэг нь 10 5 4 5 6 7 7 Чи 7 15-ын данд 7 л болсон шүү дээ. Үгүй өндөрлөж болно шүү дээ жоохон тий. Аа. Яг нэг юм юм. Тэгээд юу яач болох вэ? Дээвэр нь жоохон хасч болох уу? Богино энэ урт дээврээс нь тий. Ерөнхий өндөр нь шувуу нойроотойгоо чацуу. Метр за 7 гэдэг чинь 50. 85 см болж ирэх юм шиг. Энэ дээр нь надад 7 байгаа. Энийг метр болсон. Аа. Метр болсон гоё юм. Энэ оргийн За, манайхан ажилд орлоо. Нэг банз нь 4 м байна уу? 4 гэхгүй шүү. Энэ банзт нэг дунджаар 385. Тий. 385. 380. Яг дөрвийн банз гэж бас ховор. Яг наад дөрвөн банзаар байна. А нэг дөрвийн банз байна. Дөрвийн банз. Энэ бас энэ дөрөв юм байна л да. Тийм дөрөв дөрөв юм байна шүү дээ. Харин тий, дөрөв дөрөвгөөд яг банзандаа тааруулаад тэгээд урагшаа яг бид нар барьсаа гэх юм бол энийг гарган идэх юм бол 4 6 6 м юу яа юм л да. 5 90 юм да. Бусаа 5 90. юу өгөөд бусаа баг нь өгчөө залгах болдог. Хоёр талдаа залгуулаад. Залгаараа бол энэ хэвд байгаа энэ хоёр Хоёр талдаа залгаа. аяган суурин дээр яг залгаар ингэ мөргөж тавиад явчихна л да. Тэр бол хамаагүй. Гол нь доод сууриа тэчээд бусдыг ингээд зөрүүлээ зөрүүлээд явчихна шүү дээ. Энэ бол юугаар цементээр хийчих Аа бетоноор тий. Аа бетоноор. Аяган суурь угаасаа бетоноор 1 2 3 6 9 байгаа. Энэ доор тэд балах палк хэрэгтэй байна даа. Одоо доодлыг бол палкаар. Суурийн тий. Тэр суурийн палка. Нөө цемэнтэй тавьчих дээр палктай. За бичиж. Энд тийм ээ. Аа тийм. Шууд тэдний палк. Тийш та яг тэг бичнэ. Наад аваад ирсэн. Аа. Одоо над тэг та сайхан бичдэгээр бичнэ. Тэгээ та гурав ярилцаад. Энэ чинь хоёр орон шүү дээ. А тэгээ одоо наад харанхуй шүү дээ наадлын. Наад хөндөө ш наад. Наад чинь байхгүй болох байхгүй юу? Шууд нааш наад чинь хасаад тэгээ наад хаал нь ирсэн гарч ирээл. Тэгээд наа чи нийтдээ нэг Цаашаа ор тулаагүй шүү дээ. Ор тулаагүй. Хоёр ор дэрэгжүүл байх уртаараа хоёр ор орохоор л байхгүй нийтдээ тэгээд дөрвөн ор л гэсэн үг шүү дээ. Энийг ийшээ шахчих та. Чи орныхоо хэмжээ авчийц байх. Яг дөрвөн ор ингэж таардгаар тааруулаад энэ хийдэн дээр юм гарч ирсэн. Аа? Тэгвэл болно шүү дээ. Ор чинь 2 м шүү дээ, тийм ээ. Одоо энэ хүртэл тавьчих болчих юм шүү. Харин тийм байхгүй. Ор чөлөө. Үгүй тэгчээд нэг буланд нь бас нэг жоохон тийм галзуухны юу тэгээ нэг ариун цэврийн нэг нүүр гар угаад энэ хоёр юм ингээд 50 гэсэн юм байдаг байна. Ойш ингэж болно. Манайхаа. Нэг буланд нэг юм шүү дээ. Нэг нэг ингэж сунгаад галзуухныхаа юмнуудыг ингэж дотор байр. А энэ бол давхраагаараа байг. Энэ дээр жижигхэн тээх Харин тийм маягийн юм хийгээл тийм ээ жижиг ширээ сандлаа гарч энэ дээр суудаг. Эдний ангийн байшин дээр 1 м нэмэл тавьчих. А тий яг тий. Зөв зөв. Энэ энийг нь бас гаргах. Тий жоохон гараад. Болно шүү ингэ байж болно. Яг болно тий болно. Тий. Гарах болохоос бас загварнаас биш. Харин тий. Болно. Тий. А энэ дээр нэг суугаад авахгүй шүү. Тийм шүү дээ. Наа чи суугаад байх. Тийм шүү дээ. Аа. Гэтэ бороо шороо нар салхины хамгаалалтаа гэж зав сарвчин дор. Аван гол тэр юм байл да. А тэр нуугдахаар тэр чинь ганц нэг юм нууг. Ганц хэдэн хүрээ гарна шүү 1 м. Уртын та яг хэдээр тооцож байна? Одоо байгаагаас нэг юу тооцно гэх юм бол 5 м. Урт нь уу? 5 50 л болж байна. За 5 50 гэл. Яг гадны хэмжээ. Энэ 6 таа байна уу? Энэ чинь 5 5 шүү дээ. Энэ хүртэл 6 байгаа байхгүй. Одоо юу? 6 хүрэхгүй 5 юунаас? За 6000. Аа 6. За Эрдэнэ ерөнхийдөө 4. Аа. Энэ яг банзныхаа юугаар байг. Аа дөрвөөр гэж тооцож. Наад энэ ч хамаагүй. Тэр энэ хамаагүй. Энэ чинь 20 болж байна. Авсан тоо. Метр 50 болгож. Метр Метр 10. Метр 50 болгож болохгүй. Метр бүр газраас 3 Дээшээ.